Ингээд та бүхэн манай тавтай морил. Хонгор минь үнсэж, яг одоо үнсэж, нүдэ би золон ани. Алгуурхан тэрэг, ахиадыг үнсэж, амьдрал яг юм амтлаг байх тийм үү? Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Манай хашаанд Сэлэнг аймгийн Орхон сумын улиас ургаж байгааг та нар минь мэднэ. Манай хашаанд 3 дахь жилдээ ургахад ийм хөөхөн өндөр том болоод ургасан байна. Ээж маань анх Монголоос ирэхдээ ингээд ерөөсө хоёрхан ширхэг навч авчирсан. Өвөл нөв нүцгэн болчдөг өрөвдөлтөө улиас маань ийм сайхан шинхэн ногоон навчаа дийлгээд сайхан ургаж байна. Сэлэнг аймгийн Орхон суманд амьдардаг хүн байна уу? Сэлэнгийн Орхон сумын улиас манай хашаанд ургаж байгаа шүү. Хөвгүүдийн өнөө өглөөний цай, өндөг, алим, энэ болохоор үзэм, самартай бүхэл бүрийн талах. За ээж хоёр зүлзэг өглөөний цайгаа уугаарай. Mommy, wait! Яасан миний хөө? Look at that! Богийн ирмөний breakfast-ыг хийж байна. За сонгон, улаан, шар өнгийн чинжүү хуураад дээрээс нь чүж жоохон мөг хийсэн. Энд гурван ширхэг өндөг би татсан байна. За энийг өөрөө сайхан ингээд scrambled egg хийх гэж байна. За богийн өчигдөр 24 цагийн мацгаа барьсан. Өнөөдөр одоо ингээ мацгаа тайлна. Харин миний мацаг тайлах шар будаа маань юм сайхан намайг хүлээгээд ийм гоё амттай хоол хийж байгаа мөртлөө идэх хүсэл төрөхгүй. Гайхалтай. Та нар минь мацаг барьж байгаа юу? Мацаг сайн бариарай. Богийн мацгаа тайлах гад шар будаатай зутангаа уух гэж байна. Та нар шар будааны яг нэг ориг амтыг ямар гоё гэдгийг мэдэх үү? Мацаг барьдаг хүмүүс мэднэ дээ. Хачин гоё амттай шүү дээ. Бид гурав тоглоомудаа гаргаад тоглоомудаа англилт ялгалт хийж байна. Хооронд нь бүгдийг нь ялгаад хүүхдийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн цэцэрлэг болон гэр цэцэрлэгт тоглоомудаасаа хандуулахаар You see the car хийлээ. here? Аа? Mom, you see car here? Өө тийм биш тийч хөө. За гуруулаа тоглоомудаа ялгая да. Yay! Evan! Ээж өтөр ялгалт хийгээд энэ том савтай Монгол хүүхдүүд рүү хандуулахаар болоод тэгээ 3 цаг хоёр ялгалт хийх шүү дээ. Яах ингээд тэгээд нөгөө ээжнээсээ цуглуулсан тоглоомтойгоо нийлүүлээд англиг тэгээд явчихна. Энэ болохоор манайхан нэг гарын салцсан, нэг дугуунд байхгүй. Одоо тэгээд нэг шаардлага хангахгүй юмуд байна. Тэгэхээр нь хогийн сав руу явж гин энэ маань. Ингээд нэг том уудтай тоглоом. За за гүй юм их хөдөлмөр орлоо. 3 цагийн ялалт. За тэгээ наадах чинь бооч. Тэ энийг бас бооч гэх юм. Хүүхдийн тоглоом гүй юм хөөх хөөх энийг хараач манайхаа. Энэ араа ийм хөөх юм сав байна, халбаг сэрээ. Тэгээ энэ араа энэ хутгадаг юм тогоо, шанаг ерөөсө бүх юм байна энд. Эрэгтэй хүүхдүүд энийг тоохгүй энэ араа. Гоймонгийн. За энэ идэх юмнууд байна энэ араа. Өчнүүд байна. Ээж хийсэн уран бүтээлээ танилцуулж шүү манайхаа. Энэ бүгдээрээ нүцгэн байсан хүүхэлдээ. Ээж ээдний нөө пингвиний хувцсан шүү дээ. Тэрүүгээр зарим нь тэр ихэнх нь гэхдээ тэрүүний материалаар ингээд юм хөөх хөөхөн палаж хийсэн. Бас энэ тал нь баанта гэдэг хийсэн байгаа шүү дээ. Энэ болохоор зэрэг хачин ганга энэ араа арталтай юутай. Энэ болохоор бас юм хөөхөн. Ямар гоё юм. Ийм гоё болцсон байна манай. Тийм бүгднгийн ээж бас үс мүсийг нугаагаад одоо хүүхд рүү нөгөө зарим ингээд бохмох наацсан байгаа хгүй хүүхдэд тоглож байгаад ээж үс мүсийг нугаагаад хатаагаад сүлжээд боогоо зүгээр өмд зүс оруулаад Ингэж болох юм бэ? Энэ хараа ингэсэн байл. Энийг энэ рүү хийч, нэг рүү нэг рүү хийч. Аа гарад нь гоё болгоод Энэ уу. Ээж болохоор юм хаяхгүй бүгдийг ашиглаад Энэ энэ рүү бөгж хийчих хийчихье. Энэний энэ рүү нэг бөгж хийч. Ингээд мөн их хөдөлмөр хийж дуусгалаа да боогийн. Одоо эднэрийгэ болоогүй шүү дээ. Одоо эднэрийгэ хайрцаг руугаа боогийн ялгаж хийн. Тэгээд баглан, скотчтон боогид маш их ажил байна бас. Тэг ингэдий хараа. Гарт нь хийч. Ээж гарт нь хийчих. Нэрээ гоё харагдчих. Ээж бит хоёр хайрцагуудаа янзлаад энэ хайрцаг маань болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд явуулж байгаа. Тэгээ бид хоёр бодолцоол энэ юм зөөлхөн чихмэл тоглоом ихтэй юмнууд. Тэгээ энэ удаа ихэвчлэн октоо тоглоом өгсөн болохоор ихэвчлэн ийм чихмэл тоглоомод энэ болохоор гэр цэцэрлэж явж байгаа хайрцагууд. Бид хоёроос ингээд дунд нь ангилалт хийгээд байна. Явж байгаа хүүхдүүдийн тоглоомыг. Богийн тоглоомуудаа бүгднгийн цэгцлээд янзлаад ангилчлаа. Ингээд хөөрхөн энэ аянд нэгдсэн хүүхдүүдийнхаа нэрийг бичээд тэгээд хинт очихоо тогтуулаад биччихлээ. That's it? Okay, go on, Shane. Манай гогийг харин хайсан дотор орсон. Иргэн хүртэл орсон баг таа. Ороод хөгжиж сонсч ирсэн юм та гурав. Think intellectually in a no-think way. That's the art. It doesn't mean not to have any thoughts at all. It means not to be fooled by Манай thoughts, Эргүүний not to be хийсэн hypnotized клип by the forms of бид нэр speech. зурагтаар үзээд байж миний хөгжтөр шин ажиллаад дууссан. Whole world just too Би YouTube hypnotizing. дээрээ channel дээрээ бас share хийчихнэ. Та нар минь үзээ. Don't let your mind be Манай Эргүүний confined. channel-ыг бас The devil be subscribe дараад sliding. дэмжээрэй. Don't think it's plan or the timing, huh? Or whatever he Өнгөний devised. зогсол, хооронд It's уялдаа my холбоо үнэхээр гоё болсон. I don't got time to go try it. huh? Whole world just too Үнэхээр гоё болсон. hypnotizing. Or somebody hypnotizing. It's been a fit in my life. Манай Эргүүний хамгийн анхны I don't got клип time to go try it. Drip on me just like House a try it. гэдэг нэртэй дуу. Took me so long to have find it. All in my bag like I'm hiding. Ever since I peed up piping. Lil' bro just passed me the seed. I don't really think. За манай ээж юу next та ээлжид уран бүтээл. Манай дүүгийн охинд ойсон байна. Манай модель. Манай модель маань. За. За аль модель маань аль. За энэ үзэг харж байна. Миний үгийн пингвиний хувцаар ойсон. Аа цамц ямар гоё юм бэ. Хачин гоё юм. Ее гоё харагдчих шүү. Өг болчих юм уу? Тааш руу минь хөө. За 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 ийм гоё болсон байна ээж. Хачин сайхан уран бүтээл болжээ. Надаас сүүлд цөөвөн хийсэн гурилын талаар асуугаад исэн. За нэр нь болохоор энэ Tortilla Land гээд дотроо 50 ширхэгтэй. Тэгээ хөргөчн дотор байгаа. Ил биш хөргөчн дотор 50 ширхэгтэй нь 6.99 байсан баха. Хараа энд нь ингэ бичсэн байгаа. Uncooked tortillas. Өөр. За би зургийг аваад блогийн ардалд оруулчихна. Би нөгөө мессеж бичсэн хүмүүсүүдийн буцаагаад мессеж нь ирээд олохгүй байна. Тийм болохоор та нар минь блогоос зургийг татаад авчаарай. Хариу авахыг хүссэн хүмүүс зориуллаа. Яг ингээд нэмгэн илтцэн гурил шиг илүү дутуу үнэр амт юу ч байхгүй. Нүгэр гурилтай шүл хийхээр их гоё болдог гэдэг байгаа. Энэ маань дороо болно штэ. Хэдэн секунд гэж байна. Ерөөсөө энэ араа 60 секунд халаана гэж байна. 60 секунд халаагаал бэлэн болно гэж байна. Тийм болохоор яг нөгөө бидний өөрийн гурил шиг тэгж удаан буцалгаж барихгүй. За нэг үсрээд 2 минут буцалгаал баг авах нь шүү дээ. Бид нар гэхдээ гурилтай хоол хийж үзээгүй байгаа. Цовин хийж үзсэн. Их гоё болдго юм байлээ. Let's play Mindy football. Окей, baby хараач. Яаж байгаа юм бэ? You touch your head. Яагаад унаад юм бага болсон? Би өнөөдөр Жану ахында орой хоолнд уригдсан. Өө бас нэлээд салхитай байна шүү. Намайг хүмүүсээ задгаа тавихаар гоё юм гэдэг байгаа шүү. Тэгээ би бас тийм урт байхгүй уг нь бол. Эсвэл салхи бүр хийсэн. Тийм үү. Ингээд задгаа тавьчлаа. За бүгдээр удахгүй Жану ахындаа уулзцгаая. Бид Жану ахындаа ирлээ. Эднэ. Оо миний төркөө юу? Оо. Эднэ. Миний сайхан амарснаас замдаа унтцсан уу? Эвэн унтцсан уу замдаа? Ой нараа маань түр унаад исэн. За бүгдээрээ Жану ахындаа орцгоё. Ээжхөө хаалга дин дан гэр. Оо хаалгах байсан биш. За бид Жану ахындаа орж ирээд Чингис ийм гоё. Арьсан. Миний хүү юу? За, за ээж хүү нэгийг ав. Зөвхөн нэгийг ав. За. Зөвхөн нэгийг. Baby эм хайцсан. Ваа, миний жалчих замдаас явагдсан байсан чинь сэрж байгаа гинэ нойр нь гарахгүй ингэ. Шайхан амаршны минь юу? Хоёрын хооронд унтчих уу? Ширхүү яах вэ бодоод үуч нэ ээжин зулцсан. Ага анин гоё хоолсон байна ч. Манай Түмэгийн гарын алдартай луунгийн салаад шүү дээ. Луунгийн салаадаа л идэх гэж ирлээ шүү дээ Жану ахынд. Хачин гоё энэ манай Түмэ луунгийн салаадыг. Бид нар чинь зүгээр юмд гуйж хийлгүүлдэг ш. Түмэгийн please Түмэ луунгийн салаадаа хийгээд үгүй. Ийм гоё манайха луунгийн салаад нь. Тасархай гоё амттай. Шүл clam chowder. Миний хамгийн гоё дуртай шил орж ирж байна. Энд гахаан мах байна. Жану ахын хамгийн анхны гарын хоолойж очиж бид нэг юм. Өвчүүний махыг Жануха хагас болгоод гэрэлтсэн байна тий. Тий, гэрэлтсэн тэгээд. За та. Ямар гоё харагдаж байна. Энэ дээр болохоор нөгөө илүү юм. Хүмүүсээ шинээр хаврыг оруулж ирсэн. Тий. Гоё амт. Дэлгүүрээс лавсах шиг боллоо шүү. Ээд нах ямар сүртэй дугаардаг юм бэ? Шүн 1 цаг болж байна. Бид Жану ах Түмээгиндээ маш сайхан цагийг өнгөрүүллээ. Баярлалаа та нартаа. Манай гэр бүлийг хүндэтгэж амттай сайхан хоол ундаар дайсанд. За ингээд унтаж амарцгаая. Ээд нь орж ирж байна. Ээд нь унтцсан. Цагаахан талыг чимэглэх яргүй шиг цайдам хөндийг уйрах цэвшээ шиг гигэн совинд итгэл төрүүлж гэнэн сэтгэлийг өрн дуусан яг чимэн хавар шиг яруухан билээ яг чимэн хавар шиг яруухан уянгалаг билээ зуун өнгөр хварлах цэцгээс шиг зурхан орсон хурийн солон шиг зүрх сэтгэлийг уйран догдуулж зүудний ертөнцөд хөтлөн дагуулсан яг чимэн зун шиг янаг